За, манай уянга ингэж ийм ганган болчихоод байна. Илчмаагийн тоглолтод явахад бэлэн боллоо. Амжилт, амжилт. Түрүү жил бэйбигээ ийм жоохон байхад Канадаас Хөх хотод очиж Сэрчмаагийнхын тоглолтыг үзсэндээ үнэхээр баяртай байдаг. Маш гоё тоглолт болсон. Харин одоо Сэрчмаа мэргэжлийн уран бүтээлчдийн хамт Сөүлд оччихсон. Яг өнөөдөр орой 19 цагаас тоглолт Opera House хийх гэж байгаа юм байна. Түрүү жилийн тоглолтыг үзчихэд би өнөөдөр хүртэл ингээд нэг жил сэтгэл догдолсон хэвээр байдаг. За, би бүр тайзан дээр нь гараад цэцэг өгөөд хамтдаа зураг авахуулаад дараа нь after party-нд нь ороод гарын үсэгтэй футболк болон CD-г нь авсан. Тэгэхээр Сөүлд байгаа, Солонгост байгаа хүмүүс ер нь үнэхээр азтай хүмүүс байна. Тэгээд Түндэмүн орчимд байгаа болвол өнөөдөр гэнэтийн шийдвэр бас хүмүүс гаргадаг штэ тий. Гэнэтхэн тоглолт үздэг юм билүү гэж бодож байгаа болвол үүдэн дээрээсээ бас цөөхөн тоогоор билет худалдах юм байна. Тэгэхээр өнөөдрийн тоглолтоо амжиж үзээрэй гэж уянгаан та нарыгаа уриалж байна. За, амжилт.